Яг шижир алт болгохын тулд ургац ариун хурааж авахас гадна хорогдолгүй тээвэрлэх нь чухал байна. Газар тариалангийн цөм хэсэг болох Сэлэнг аймагт дөрвөн чиглэлтэй 120 гаруй километр хатуу хожилттай замын ажлыг гүйцэтгэж байгаа юм а. Гүйцэтгэл одоо 95 орчим хувьд хүрсэн. Үүнийг ургацын тээвэрлэхээс өмнө чанартай хийж гүйцэтгэж дуусгавар болгохыг ерөнхий сайд Сэлэнг аймагт ажиллахдаа сануулж байна. Дэд үтэс бүрийн хөгжөөгүй 70-80 оны үе түүнээс ч өмнө л ширхэг будаагч тээвэр явцад гээлгүй тээвэрлэхийн тулд машины төвшин доторлогоо зөөлөвч хүртлийн ач зөөрөлдөг байсан. Нэг тээврийн хэрэгслээ зөөврийн замд хэдэн 10 кг будаа зам дээр асгалж үлдэхдээ нийт түнгээр ургацын балансад нөлөөлөх хэмжээний хорогдол үүсдэг байсан болохоор тэрэ. Үүнтэй зэрэгсээ Сэлэнг аймгийн тариаланчид хийгээд зөвхөн тэд гэлтгүй ургацын гол аймгууд хатуу хүчлтэй чанартай авцам тавихыг шаардсаар өнөөдөр хүрсэн билээ. Тэгвэл дархан Сэлэнг авцамаас Шаамар зүүн бүрэн Цагаануур төвшиг зэлтэр боом чиглэл зам тавьж өгөө бөгөөд 120 гаруй км хатуу хүчлтэй авцамын ажлын явцтай ерөнхий сайд танилцсан байна. Тус зам нь Сэлэнг аймгийн ургацын гол бүс нутгийг холбож байгаа ач холбогдолтой бас гадна Европ Азиг холбосон замын чухал хэсэг тооцогдож байна. Тиймээс ургац сураалтын үеэр чанартай сайн хийж дуусхийг сануулжээ. Чанартаар алдаа гаргасан компаниудыг бид нар харж хасалттай засгийн газрын тогтоолоор оруулдаг болж байгаа. Оролцохдоо нэг нь компани нэрээр нөгөөх нь компани байгуулсан хүмүүсийг регистрийн дугаараар оруулсан. Тийм учраас чанар дээр сайн анхаарахгүй бол бид нар харж хасалтанд одоо оруулах гэсэн. Дөрөв жил би энэ ч ирэхт чинь эн чинь хэдэн сар дуусна гэсэн байлаа. 10 сар дуусна гэсэн байсан тийм. Иргэжсэн үү гэсэн. Тийм. Нотин жил дуусгаар байсан. Одоо дахиад би хугацаа сонсоо хэдэн сар дуусах вэ? 9 сарын 30-нд дуусгаад 11 сарын 30-нд болсон гэж хэлж байна. 9 сарын 30, 11 сарын 30. За энийг би тогтоочлоо. Би яг хойноос нь хөөцөлтөн. Бурхны замтай яг адилхан хөөцөлтөн гэсэн. Хоёрдугаар чанар дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Энийг яамныхан маш сайн хяналтаа тавих хэрэгтэй. Зөвлөх компаниуд. Сайлаа бэлтгэр сава бэлт идэгчлийн тооцоогоор бол ямартай 9 сарын 30-нд 120 гаруй км автсам дөрөн сумыг холбоч чиглэлд баригдаж дуусаар байна. Тэгвэл тариа ногооны тухайд дэмжлийн тухайд бороо хур илвэхтэй байсан тул өвчлөг тохиолдол их гарсан талаар ярьсан байна. Одоо хур тундас ямар хэмжээнд орохыг шалтгаалan ургац хэмжээ нэмэгдэх хэсэг тооцоолол гарахаар байгаа маа. Баланс гарах үед бол бас цагаагаарын байдал хүнд байсан. Тарианы болц их таарав байсан. Тэгээс сүүлийн нэг тэрнээс хойш нэг 10 гаруй оноос сайхан нар гарсан шүү дээ. Тэрнээс бол тарианы болцоос оо айтаган болж ирсэн. Нэгд хоёр тас жаахан энэ жил нэг хор тунцтай болоод тас хөвчл их байна. Үри одоо бодооны. Тэгээ энэс шалтгаалаад бид нар яхаа нөгөө яг юуных нь номын дагуу тоолоод тогтоогоо төрөхөөр зэрэгэл жаахан асуудлууд гарсан. Энэ газар тариалан мал хоёр гэж хоёр амтан одоо хоорондоо харшилтаад одоо болдукгүй. Тэгэхээр зэрэг энийг энийг нэг салгаж яаж өх ямар арга байна вэ? Дээхэн үед би одоо залуугаас л энд ажилласан болохоор 80 хэд он би ардын хурлын депутат байхад энэ манаас өмч 32 мянган толгой малтай байсан. Одоо бараг 200 гаад мянган толгой малтай болчиход байгаа. Тэгэхээр зэрэг би одоо бас нэг тэр сүлдтэй гэх юм юу гэх юм нэг тийм юм хэлчдэг. Одоо энэ малаа туугаад нүгэл ирсэн айлуудыг буцаагаад нүүлгээ тэр сайхан малын бэлчвэртэй газар бүний өөлчч болдгоо юм уу? Гэт заавал тарианы бүс нутаг гэж зарлчаад тэр л нь одоо олон мянган малаа туугаад энд ирээд амьдраад байна гэдэг бол бас л их хэцүүн. Тэгээд стратегийн ач холбогдолтой хүнсний гол бүтээгдэхүүн гэдэг энэ Улаанбаатар гэж зарлаад байгаа шүү дээ. Одоо манай сумын хувьд бол 53 мянган маань ерөнхийдөө бол жоохон багцдуу бөөм байгаа учраас тариалангийн газар хашаа ихэд бол хамгийн боломжтой манай сумын хэмжээнд бол. За 17-18 онд хүнсүүдэд аж ахуй өнгө үйлдвэр яамны хэрэгцэн 150 км ача манай нийт талбааны 30% хашиж чадсан. Нийт 30% тавьсан. За үүнээс хойш өнгөрж байгаа 5 жилийн хугацаанд бол тариаланч тэр малчтар тэрс энэ хашаа үнээр одоо ач тусаа өгж байгаа. Сануулхад энэ жил улсын хэмжээ нэг жиг ургац сүүлийн 10 жил хамгийн өндөр хэмжээнд өрчлөсөн балансаар 480 мянган тонн улаан буудай хураавч өмнөх оноос 20 орчим хувиар өсөхөр байна. Хүнсний ногооны үйлдвэрлэлч 165.8 мянган тонн буюу 18.3% нэмэгдэх төлөв гарчээ. Улсын